Улаанбаатар сайдд энэ жижиг зээлийн асуудлууд юу болж байгаа вэ? Жидүүгийн асуудал ярьсан. Та ийм цаг үед бол бизнес явуулах юм аа одоо ямар юмний зээл байх вэ гэж. Ийм цаг үеийн онлайн үйлчилгээний гэдэг юм уу? Янз бүрийн хөрвөлтийн үйлчилгээний асуудлууд гэдэг энэ зээлийн асуудал мэдээж бусад асуудалтай уялдах ба. Энэ талаар одоо таны нөгөө зээлийн бодол чинь юу болсон бэ? Энэ мөнгө цаас жидүүгийн асуудал дээр ирэх жил бол 500 тэрбумс. Одоо энэ жилийн хувьд бол энэ жидүүгийн сан дээр орж ирсэн юм чи хэд байна вэ? Бас нэлээд хэдэн тэрбум төгрөг байгаа л одоо би түрүүчийн хилцүүлэг элдв юм ийм сонсч байгаа хэрэг гарч ирсэн. Тэгээд энэ мөнгийг олгох ажлууд яах вэ? За тэр Содбаатар сайд ирэх нь хөрвөлтийн бизнесийг одоо тодорхой цаг хугацаанд ингэж итэвчүүлэх үү, нээх үү, стратегаар. Энэ бас чухал биш үү? Хүмүүсийн амьдрал ингэ хоригдож байна. Иргэд одоо яг бол улсаас бол засгийн газар их хурлаас бол арга хэмжээ авч байна. Бид бас чамгүй ус цахилгаан гэж арга хэмжээнд авч байна. Гэхдээ энэ хөрвөлтийн бизнесийн хэлбэрийг онлайн бизнесийг дэмжих талаар одоо ямар бодлого бодол байна вэ? Юу нэг энэ ковидтэй тэмцэж байгаа арга ажиллагаа тактикийн өөрчлөлтүүд орж байгаа бол тэрийг ойлгомжтой презентацаар энэ олон нийтэд бас мэрэгжлийн үнэн танилцуулмаар байна. Бид ингэж ажиллана. Мэрэгжлийн удирдлага дутаад байгаа юм шиг зарим нь ойлгоод байна шүү дээ. Эсвэл улсын удирдлагын давмгайлаад тэгээ нэг л баахан мулгуун хүмүүс байгаа юм шиг ойлгоод байх юм аа. За хөргөлтийн бизнесийн үйл ажиллагааг бол энэ 14 оны хугацаанд бол зогсоосон байгаа. Энэ бид нар ч хийгээд байгаа юм биш ээ. Та бүхэн харж байгаа хол улсын байгууллагууд өвчний хяналт сэргийлтийн төв ёдөөс гаргаж байгаа энэ одоо зөвлөмжүүдээр бол энэ бизнесийн үйл ажиллагаануудыг энэ халдвар хамгаалалттай холбоотойгоор зэрэглэлсэн байгаа маа, ангилсан байгаа юм. Энэ хамгийн их эрсдэлтэй, энэ хамгийн бага эрсдэлтэй гэх мэтлэн. Энэ хүрээнд бол одоо хоолны хөргөлтийн бизнес бол бас хэрвээ тэр одоо хөргөлт хийж байгаа хүн өөрөө ямар нэгэн халдвартай хүн байж таарвал олон хүн талдар тарах юм эрсдэлтэй гэж ингэж үздэг юм байна. За манай хувьд бол бид нар онлайн худалдааг бол бид нар дэмжиж байгаа. Тийм учраас аль болох барааны хөргөлтөд эн дээр бол бид нар бол нэг хэд томоохон хязгаарлалтууд тавихгүй аль болох явуулах бодлого бол баримталж байгаа. Зүгээр хоолны хөргөлт хүнстэй холбоотой зарим нэгэн зүйлүүдээр бол хязгаарлалт хийхээс аргагүй. Яг л тэгэхээр энэ чинь хатуу бий дээр хамгийн цал нь 7 хоног 72 цаг 48 цаг гэдэг ингээд бас хугацаатай ингээд бас вирус байгаад байгаа. Жишээ нь өнөөдөр бүгдэн Катар дулсад бол сөүлэн үед энэ гадаргуугийнгаас авах халдварын асуудлаар бол тохиолдол нэмэгдэж байна гэдэг энэ чиглэлээр бас тодорхой юмнуудыг зөвлөмжүүдийг олон улсад гаргаад байна л да. Тийм учраас бид нар ч гэсэн энэ одоо зөвлөмж олон улсад гаргаж байгаа зөвлөмж өнөөдөд байгаач бас тодорхой шийдвэрүүд гарахтаа харгалзан үзэж байгаа. Зүгээр сөүлэн үед бол бид нар энэ мэрэгжлийн одоо гаргаж байгаа эрдэмтдэд мэрэгжлийн одоо судлаачид мэрэгжлийн хүмүүстээ бас хэвлэл мэдээлэлээр гаргаж яриулах чиглэлөөр жоохон бодлого барьж байна. Энэ чиглэлээр иргэдэд бас зөв мэдээлэл өгөх чиглэл рүү бас анхаарж байна гэдгийг хэлье.